тухай хууль, хүүхэд хамгааллын тухай хууль, гэр бүлийн хүчирхийлэлтэй дэмжих тухай хуулиудыг баталсан. Ер нь хүүхдийн эрхийг хамгаалах, гэр бүлийн хүчирхийлэлээр урьдчилан зэргийлэх, хүүхдийг тусгай хамгаалалтаар хамгаалах энэ хууль эрхцэн орчин бол хангалттай байгаа гэж ингэж ярьж байгаа. Тэг яагаад энэ одоо хэрэгжихгүй байна? Дараагийн нэг асуудал бол энэ хүүхдийн эрхийг хамгаалахтаа, хүүхэд хамгаалалттай холбоотой хөрөнгө санхүү 2017 онд 1.2 тэрбум байсан бол 2022 онд 8 тэрбум болж төгрөг болж нэмэгдсэн гэж. Ингээ яагаад үр дүн гарахгүй байна? Тэгээ одоо бол ингээд намын үзлээр хандаад ингээд танай нам ирэх барьж яхад манай нам ирэх барьж яхад тэгээд яриад байдаг. Ийм юм байхгүй. Тэгээ одоо юу гэж ярьж байгаа вэ хүүхэд хамгааллын асуудал бол эцэг эх гэр бүл ахан дүүс хамаатан садан багс сургуун хүмүүжүүлэгч нийгмийн бүх хэдээс хүүхэд хамгааллын асуудал орсон. Энэ үнэн. Гэхдээ Монголын энэ нийгэм одоо ингээд энэ 30 жилийн хугацаанд яагаад ийм одоо байдлаар ийм болчихоо? Энийг бид нар бодох хэрэгтэй. Би өчигдөр энэ сайдрын томилгоон дээр хэлсэн. Өнөөдөр би нэг пост харсан. 100 хар шаргал 100 улаан шаргалзыг шилэн савнд хийчих юм бол яач ч байгаад тэр. А тэр шилэн савыг сэксрэх юм бол бивнээ бариад эхэлнэ гэж. Тим юм харлаа. Тэгэхээр тэрийг одоо ингэ сэксрээд байгаа нөхдүүд хэн байна вэ гэхээр зэрэг та бид нар энд одоо төрийн эрх барихтай хэд байгуулга энэ. Эх хуралд. Тэгээд энэ төрийн эрх мэдлийг барьж байгаа. Энэ хүмүүсийн үргэл бүлгэр манлайлал хариуцлага эр байдлаас одоо шууд шалтгаж байгаа юм зүйл шүү дээ. Энэ 30 жилийн асуудал. 33 дахь жил рүүгээ орж явж байгаа юм зүйл. Дээрээсө байж байгаа зүйл бол бид дээрээсээ эхлэх ёстой байна. А бидтрийн байж байгаа хүмүүсийн сахилга хариуцлага ялангуяа энэ авилгал ашиг сонирхол. Энэ авилгал гэдэг бол 30 жил энэ Монголын нийгмийг идээд ирлээ шүү дээ. Мэрэд идээд ингээд одоо ийм байдлаар орсон. Энэ цаг багтахгүй учраас би бүгдийг тооч чадахгүй байна л. Тэгэхээр энэ суурь үндсийн шалтгаан нь Монгол Улсын Их Хурал, засгийн газар, энэ засгийн газрын тэргүүн ерөнхий сайд одоо ингээд хараад тэгээ энэ тэмцлийг одоо бүхэл бүтэн энэ 30 жилийн хугацаанд авилгалтай тэмцэх жил болгож одоо засгийн газар анх удаа зарлаад ингээд ажиллаж байна шүү дээ. Тэгэхээр би юу гэж хэлэх гээд байгаа вэ? Энэ юмнаас та бид нар ухарч болохгүй шүү. Энд орулж ирж байгаа тэр ашиг сонирхлын хууль, эрүүгийн хууль, за тэгэл одоо оруулж ирж байгаа энэ авилгалтай тэмцэх хууль эрх зүйн энэ юмнаас дундуур нь одоо ингээд завшаад хууль өөрчлөлөөд энд сууж байгаа эрх мэдэлтэй улсуудын эрх ашгийг хамгаалах тэр одоо хуйч ахтүүнэр үр хүүхдүүдэд томилсон томилгооноос нь чөлөөлөхгүй байх. Тэгээд энэ төр бизнесийг одоо заагалж ялгах гэсэн ийм хуулийг нь сулруулах. Тэгээд дахиад одоо нөгөө төсөл тендер концесс лиценз төр ард түмний нэр барьж авсан зээл бондоос дэлсдэг энэ юм чинь бүр таг хаачаад байхад одоо энийг дахиад нэг зай гаргаж өгөхөд ийм юм одоо хэрхэвч байд таарахгүй ээ. Энэ авилгалтаа хийх тэмцлийн үр дүн бол шууд өргөс авсан юм шиг маргааш нийгэмд нөлөөлөд байх гэж байгаа үг биш. Гэхдээ энэ суурь шалтгаан нь бид нар энэ тэмцлээр л өөрчлөс өөр үг байхгүй. За дараагийнх нь юм бол одоо ингээд гендерийн асуудал яриад байгаа. Тэгээ энэ асуудал яригдж байгаа та холбоотойгоор одоо ялангуяа улсын хөрөл байгаа эмэгтэй гишүүд рүү нийгэм сошиал ингээд хандаад байх шиг байна. А гэтэл цаатлахын суурь шалтгаан бол ерөөсөө энэ эр хүн рүүгээ хандсан бодлого чиглэл хэрэгтэй байна. Эр хүн бэлтгэж ирсэн энэ арга ухааныг бид нар гаргаж энэ дээр одоо нэг жоохон арга хэмжээ авч ингэж ажил суурь шалтгаанаас нь бид нар оролдов. За үг хэллээ. За хурлын өдрийн болгонд сайд хариулъя.